Selim Süleyman'ın Bong Tuyin. Mongolay Ansi Huyin Chidur Tibi Sonu Arın Dalduvar Son Tibi Zil Evdur Tibi Bolun Netrubi Nerebik Çar Arun Kurun Cilacız. En Odagi Urum Dan Medini Hatu Tederen Sakin Kontintin Törül Osgara Ezilge. Star Televisi Netflix'in yapımı Gretzik Fitcher Ajilic Vay. Hayır yanga Arvunan'ın on, Post Televisi Şükürlüğe Störtlük Kontent Bilgin Gürgeç Vay. Elifu Urundan, Angürtler Kusutegere'nin Sakın Kontent'in Törüldü Osgara Şadırda. Нийтдээ 380 жилийн өмнө голдуулан зарласан бидний хот сэтгэл уралдааны цахим контентын төрөлд тусгай байр эзэлсэн тул өргөмжлөл мөнгөний шагналаар шагнав. Бүх тань өмнө үзэгтэн урц үйлстэл гэгэн байгуулагдав. Нийтийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирч Исамур Сайхан 2019 оны 10 сарын 9. Хийсэн хэдий ч энийгээ эрэг зүг байдлаар хүмүүсийн зүрх сэтгэл дотор байдаг хайр сэтгэл гэдэг зүйлээр холбож хийсэн. Тэгээд энэхүү хүндтэй шагналыг өгсөн та бүхэндээ маш их баярлалаа. Хүнд та бүхэн хоёрын амлаг айлтгая. Бас сүлжил өчөө засгийн газрын хурлаанд бас цагийн асуудлаар асуудлууд танилцуулж бас хоцорч орж ирлээ. Тэгээд нийслэл Улаанбаатар хотын 380 жилийн ой тохиолдуулан олон нийтэд их хотын соёлыг түгээх
иргэд орчин суугчдын оролцоог нэмэгдүүлэг, нийслэлийн бүтээн байгуулалт, хөгжил цэцгэлтэд иргэний оролцоог одоо илүү нэмэгдүүлэх, хүүхний хариуцлага, нийгмийн идэвхийг дээшлүүлэх энэ хүрээнд одоо зохион байгуулах хийх олон ажлууд байдаг гэдгийг та бүхэн маань мэдж байгаа. Улаанбаатар хотын саа бидний ажилд амжилт байгаа энэ сайхан одоо хотод маань улам илүү хөгжиж дэвшиж бидний өсөн хүлээлдэг мөрөөддөг хөгжингүй орнуудын хэмжээнд хөгжөхөд хотын одоо удирдлагуудаас гаргаж байгаа бодлого шийдвэрүүдийн хэрэгжилтийг хангах бас одоо бодиттой үр дүнгийн үзэхэд иргэд орсон сүүгчүүд за одоо аж ахуй нэгжүүд олон нийтийн байгууллаг за тэр дундаа нийгмийг одоо соёон гэрүүлэгчид сэтгүүлчид та бүхэн сэтгүүл зүйн салбарын нийт одоо хамт олонны оролцоо өгөр төсөөлөг гаргахгүй учраас бол бас та бүхнийг энэ одоо нийгэмдээ эрэг хандлагыг бүгэх хүм бүр одоо бас ажил амьдралаа урагшуулахын төлөө ажиллаж хөдөлмөрлөдөг хөгжиж зүтгэдэг хичээл зүтгэл хөдөлмөр бүтээл хөгжил дэвшил хамт явдаг гэдэг энэ одоо ойлголтыг нийгэмд одоо бас бүгэж төлөвшүүлэхэд бол өнтэй өнөөр оруулж байгаа та бүхэндээ талархлаа илэрхийлээ. За бидний хотын сэдвэрт одоо шилдэг нийтлэл нэгтгүүлэг цахим контентын уралдааныг одоо зохион байгуулж өнөөдөр бас шилдэгүүдэд шалгуулж за одоо бас энэ уралдаанд идэвхтэй оролцсон хэвлэл мэдээллийн байгууллагаа тодруулж байгаа бас баяртай байна. Уралдааны телевизээр радиогийн сонир сэтгүүлийн сайт одоо чөлөөт уран бүтээлчдийн гээд цахим контентын гээд энэ одоо дөрвөн чиглэлээр зохион байгуулсан таатам байна гэж байгаа. Тэгвэл мэдээллийн байгууллагуудын одоо сэтгүүлч редактор болон чөлөөт уран бүтээлчид за мөн одоо олон нийтийн зүйлсийн идэвхтэй байж эрг хандлагыг явсан суулсан газар бүхэндээ түгээж за бусдын бас сэтгэлийн дотоод ертөнцийг өгүүлж байдаг та бүхний маань одоо оролцоотойгоор үтсэн бүтээсэн уран бүтээлүүд, контентүүд за нийлээд бол энэ хүү уралдаан 34 байгууллагын 40 гаруй сэтгүүлчдийн энэ бүтээл ирсэн байж байгаа. Тэгэхээр эндээс одоо бас шагналынхаа эцдийг тодруулж өсөө цааш нь үргэлжлүүлээд олон одоо сайхан гэгээлэг ажлуудыг хийх юм санаа оноонуудыг авч та бүхний одоо хийсэн өрөвсөн бас оюун ухаанаа уралдуулж хүч хөдөлмөрөө зориулж ингэж одоо оролцож байгаа энэ одоо бүтээл за зөвхөн нийтлэл нэвтрүүлгүүд бол өшөө олон одоо салбарын хүмүүсийн идэвхийг сэргээсэн нийт нийслэлчүүдийн уран зургийг бас одоо гээг үлсэн илүү бүтээлч оюунлаг юм хандлагыг бий болгоход үнтэй хүн нэрээ одоо оруулна гэдэг хэлцэхгүй байгаа. Дэлхийн монголчуудын МЖ-д өрөөд 88.3 амар төвшин Чимэ сүлэн дава. Сүлэн дава орж байна. Бидний төрөлдгийн төрлийн бүрдүүлэр шигнал сүлэн дава. Чидаргаас шагналаар тавцана. Хоёрдугаар өрийн шагнал эсвэл мегмөрдөг. Эргэнтэй ээлтэй хоцгоод контент дээр телевизрээд контент дээр тодорхой хэрэгтэй. Нэг удаа цаа дээр үргэлж. Өөрчлөлт хийх хэрэгтэй гэж боддог ч байна. За нэгдүгээр нь орцсан өдөрт 20-р телевиз. Одма. Одмаа эсвэл одмаа тэгээд тэр нь яг л тэр юм. Би муу туугаар хэлж байгаа юм шиг.
За одоо та бүхний өмнө бидэнд бас цаг мэдээлэл хийж өгнө үү гэдэг. Ялангуяа өнөөдрийн Улаанбаатар хотын удирдлагуудаас сэргэж байгаа бодлого хөдөл ажиллагаа төвчөн танилцуулаач гэдэг. Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийн гүйцэтгэх захирал Бэлгсэн хаан энэ дэлж байна. Вижн буюу асын хараг харсан сонсогчдын томоохонодоос би тавхан төвчөн танилцуулъя. За эхнийх нь мэдээж хэрэг JICA-ийн Япон улсын хамтын ажиллагааны бүрэн байгуулсан хийгдэж байгаа шинэ спортын одоо энэ үр өгөөжийг хэрхэн дэвшлэх үед Улаанбаатар хот ямар үр өгөөж авч үүнд одоо хот төлөвлөлтөд хэн уйлдуулах вэ гэдэг дээр шинэ хот IRCT хөгжлийн ерөнхийлөгөөг батлуулсан байгаа. А энэний хүрээнд мөн засгийн газар дээрээс тодорхой шийдвэрүүд гараад энэ IRCT хотод хотын ерөнхий төлөвлөгөөг батлан үйлчлүүлж төвлөрсөн чөлөөтөс байгуулалт судлыг судалж тайлбарлах за судалж болцож өргөн байрлах судлыг одоо өрсөн хугацаанд явсан байгаа. Ингээд энэ хүрээнд бид ер нь энэ IRCT цаашдаа Улаанбаатар хотыг хэрхэн яаж холбох уу гэдэг энэ дээр гадны зам тээврийн сүлжээ буюу дундаа энэ богдуулыг тойрсон явандаа бол энэ Улаанбаатар хот маань өөрөө богдуулыг тойрсон ийм том хот болж өгсөн дэвжих хэрэгтэй байна.